Санхүү эдийн засгийн их сургуулийн агсан түвшний сургуулийн профессор Оюун Цэцэрлэг байна. Манай сургуулиас та бүхэн санал болгож байгаа бизнесийн удирдлагын докторийн хөтөлбөрийн хувьд бид нар анх хэрэгжүүлж эхэлснээс хойш 10 гаруй жилийн хугацаа өнгөрсөн байна. Тус хөтөлбөр нь бизнесийн салбаруудад тулгамдж байгаа асуудлуудыг олон салбар шинжлэх ухааны уулзуурууд дээр судалгаа шинжилгээтэй онолын үндэслэлтэйгээр асуудлыг шийдвэрлэхэд тусалсан ийм хөтөлбөр байгаа. Тэгэхээр танай байгууллагт тулгамдж байгаа асуудлуудыг шинжлэх ухааны үндэслэлтэйгээр олон салбар шинжлэх ухааны уулзуурууд дээр асуудлыг шийдвэрлэх хэрэгцээ шаардлага гарч байгаа бол бид энэ сургалтын хөтөлбөрөөрөө энэ бүх асуудлыг шийдэх боломжийг бол олгож байгаа. Давуу талтай хөтөлбөр байгаа. Та бүхнийг манай бизнесийн удирдлагын докторийн хөтөлбөрт урьж байна.